Hi guys, тэгээд нэг шинэхэн бичлэгээрээ тавтай морил өнөөдрийн бичлэгээр энэ мотоциклетэй тоглоомыг тоглох болно. Тэгээд олон юм ярилгүй, зүгээр л явцгаая. Би юм ингээд нэг өмнө тоглож ирсэн. Энэ аймар хурдтай явж байгаа зү guys. Тэгээд би бол ингээд нэг өмнө тоглодог байсан. Өмнө бол ингээд өдөрт бол ингээд 10 марав удаа ороод ингээд мөнгө зөнгөө авчаад тоглолцоод тэгээд ингээд мотоцикл авчдаг байсан. Тэгээд ингээд жоохон уйтгартай санагдаад Standoff тоглоод, тэгээд Standoff жоохон уйтгартай санагдаад Roblox тоглоод, тэгээд Stumble Guys жоохон тоглоод, тэгээд тэр Stumble Guys тоглоод тэр бичлэгээрээ ингээд бичлэгээ хийгээд явж байгаа шүү. За guys. Тэгээд өнөөдрийн бичлэг нэг иймэрхүү байна. Тэгээд гоё үзээрэй. Йоо ёо ёо. Йоо хүмүүргээч. Хей, тийш унааш. Тийш унааш. Мотоциклтэй байгаа. Аа, бичлэгээ. Тэг лайк болон сабаа дараад үзээрэй. Үгүй бол би яана гэж гэрт чинь очин шүү гэдгийг хэлчихье. Анахгүй. Тэгээд юм ярихаар ингээд ам хатаад идэв. Тэгээд би ингээд хажуу талдаа ус бэлдчихэд ингээд уугаад суудаг байгаа. Тэгэхгүй бол ингээл аймар их ингээл юм зах цугаас нь ярих гад тэгэнгүүт ингээл ам аймар хатдаг. Заасаа тэгээд дахиад л өнхрөөд уналаа. Би бол энэ хүртэл ингээ ирчихэж байгаа байхгүй нэг ч уналгүй тий. Бас ингээд арга эвээ олоод тийм ээ ингээд хүрээд ирсэн байхад одоо Тэгээ жоохон ингээд энэ дээр тийрээд байж исэн. Тэгсэн чинь намайг ийш ор гэсэн. Тэгээ би одоо юугаа солио заяа. Тэгээд мотоциклоо солиод тэгээд явчаад ирээ. Энэ арсал энэ шаркийг суугаад тэгээд яагаад тэгээд нэг газар очиод ирээ заяа guys. За тэгээд guys, ингээд явж исэн чинь ингээд миний ингээд мотоцикл ингээд явхаа больчихсон, зогсоод ингээд лагтаад байсан. Тэгээд би одоо энэ мотоциклоо солилцоод ирээ заяа guys, байж байгаарэ. За тэгээд guys, ингээд мотоциклоо солилцсон ингээд явж байна. Ингээд маш хурдтайгаар Volcano гэдэг мотоцикл гэсэн чинь ингээд унаад тахлоо. За одоо энэ дээр энэнээс хойш тоглохгүй би. За тэгээд guys, нэг өнөөдрийн бичлэг нэг иймэрхүү байлаа. Тэгээд тоглон сууж таалан сонсоход та нарт баярлалаа. Bye.